Хөтөлбөртэй өргөжтөдөө хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөрийн амралтын өдрийн болог үзүүлэхэд бэлэн болж байна. Тэгээ гадаа их салхитай хавар цаг болохоор ялчгүй юм баг шиг байна тий. Аха. Тэр хэлдэг шүү дээ хаврын тэнгэрээ жоохон манай ихчингийн ажтай ойлцоо гэж хотлоо. Хаврын тэнгэр жоохон нэг тийм өглөө нэх гоё дулаахан байснаа. Өдөр нь гинтхэн хүүтрээл тэгсэн оройн салхилал тий. Тэгээд нар гараад сүүдэрлээл. Яг гоё байна гэхэл ингээд гадуурхаа хайлах гэхээр буцан салхилаад буцаж юмсэл нэг иймэрхүү байдалтай байдаг даа хавар. Тий. Гэхдээ ирж яваасаг учраас сайхан байна тий. Аа. Гэхдээ бас бит хоёрыг яг гарах гэхээр бас ингээд хүүтэн ч юм уу альсан салхилтай ч юм уу гараад ах шиг байна. Тий. Уг нь бусад өдрүүд гайгуулах шиг санагдаасан. Тий, ер нь амралтын өдрүүд бол гайг байдаг. Эмтээр болохоор амралтын өдрүүдэд та бүхэндээ үзүүлэх нь болонгаа нам заавал ажлын өдөр бэлтэх юм шаардлага байгаа учраас яг одоо нэг магадгүй хүм байт тань баг зугаалж явж байгаа ч юм уу тийм үе бол таарж байгаа. Яг өдөр салхисан чи ярьж чадахгүй. Авраас салхиваад. Тэгээд өнөөдөр бидээр хаагур аялах байх хэрэг та бүхэн сайн мэднэ. За горьт ирэлжээ байгалийн цогцлбарт газар гоё шиг ороод за бидний сайн мэдээ одоо болоо туслагаас цаашаагаа дэлхийн хатны наахан тал яг нөгөө горхийн хэсэг нь ерөөхдөө горх гэж нэрлэгдэг нэг тэр хэсэг байна. Тэр хэсэг нэг экстрим аялал зохион байгуулдаг нэг юм газар ороод очино. Тэгээд экстрим аялал хийхээр шийдсэн байгаа юм байна. Өнөөдөр аялал сонирхолтой авах хаа гэж болоод чинь би яг үгүй байхгүй. Тэгээд хатваа сонирхолтой байна гэж бодчих. Тэгээд ийм тороос хоёр хатны дунд ингээд тороосоор дамжтай дүүшлэгдэж байна. Дүүшлэгдэж байна. Тэгэж явна. Айж нь уу. Яггүй. Гэхдээ дандаа миний хийж үзээгүй юмнууд байгаа болохоор гоё авах хаа. Үзэгчд маань ч гэсэн сонирхолтой авах хаа гэж бодчих. Аа. За тэгээд өргөжлөдөө та бүхэн бас манай өнөөдрийн аялалтай хамтдаа байхыг урьж байна. Тэгээд одоо ингээд яг эндээс эхлээл энэ даавар орууллаа. Ингээд одоо ийш их баг хийж байгаа байх гэсэн хурд газар дүнд ороод хийж байгаа. Эндээс цаашаа бол бас юу вэ? Дахан цацтай илүү тий. Энд чинээс цаашаа юу? Тий. Дахан цацтай илүү. Дахан цацтай гэж яддаг байхаа. Баг хийж байгаа байх гэсэн хурд газар гэж яддаг. Тий. Тэгээд ийшээ бол угаасаа байга гоё гэдэг хүн болгоо мэднэ. Аа. Энэ хань аялыг мэдхгүй байгаа хүмүүстээ бол ихэд санихуудаа бас мэдээл өргөч тий. Тий. За хавтай цаа. За. За бидээр одоо ингээд аяллаа хийх газараа хөрөөд ирлээ. Аа. Тэгээд хүмүүсийн сайн мэдхээр бол одоо горьхт хэрэлжээ, горхийн хэсгээс булагтай ам гэж байдаг. Булагтай амсаа ингээд цаашаа ёлын даваа гэдэг цаашаа даваа их гой гой газрууд бол байдаг. Тэгээд магадгүй дараа дараа ч гэсэн ийшээ бас явах болон бидэнд бас гарах бах. Харин өнөөдөр бол бид нэр булагтай камп дээр ирээд эндээс өнөөдөр аяллаа хийн. Тэгээд бас бидний өнөөдөр аяллаа хийхээр бас тасч авсан юм байна да. Та өөрөө танилцуулъя сайн байна. Сайн байна уу? Автоматор гэж юм байна. Экстрим компани үүсгэн байгуулагч. Үүсгэн байгуулагч. За тэгээд яг энэ экстрим аяллийн талаар бол мэдээлэл товчхон хараад ингээд экстрим аялал хийж үзэх гээд зариад ирлээ л дээ. Аяллийн талаар тааш танилцуулаач. Аа тийм. Манай энэ бологтой бааз нь болоод 3 төрлийн үйлчлэг үзүүлж байгаа. Нэг нь болонгууд зиплайн буюу агарын троссон зам гэж байгаа. 430 м өртөвтэй. Аа нөгөөх нь болонгууд ханаад нэвэрлэлтгээ дээш 25 м өндөртэй ханаад нэвэрлэлт байгаа. Нөгөөх нь болонгууд ATV гээд 4 дугуйт мотоцикл үйлчлэг үзүүлж байгаа. Тэгвэл ингээд ээжлэл аялаа их. Яг ингээд үргэлжилсэн цоврол биш. Аль ч төрүүлж хийсэн болох юм биш үү? Тухайн нөхцөл байдлаас хамаарал. Ер нь тийм хүмүүс сонирхсноор бол явж дээ. Ер нь ирсэн хүн болгон ер нь гурван гарал үйлчлэлж байна л да. За тэгээд энд аялыг хийхэд эмгхтэй хүмүүс сануул зөвлж хэлэхэр зөв юм байна. Манай эмгхтэй үү гэж байна. За ер нь эмгхтэй ихэвчлэн ер нь эмгхтэй хүмүүс илүү зөрөгтэй гоё байна тий. Илүү их сонирхч байна. Эмэгтэй хүмүүс илүү их үйлчлүүлж байна. А дээр нь л яг хөө жирвсэн байх, жирвсэн бол үйлчлүүлж болохгүй. Арх хүн, арх сөктөрлөх хүн дээр гэлсэн бас үйлчлүүлж болохгүй гэдэг манаас дотоод журам байгаа. Одоо яг манай ингээд 3 үйлчлэгээр хариуцсан манай хөтөлмөр аялгад хариуцсан мэрэгчлэгтэнүүд байгаа. Зорчлогоо өгөөд явчихна. Тэгээд буух болон хана өдрөө авирахад бүх зорчлогыг нөгөөд явчихна. Заа тэгвэл эхний аялал эхлэх байлаа. Тэгээ эхнийх нь юу вэ? Эхнийх нь болонгууд агарын торосон зам буюу зиплайнараа бууж үйлчлүүлнэ. За одоо ингэж хэлээ хамгаалтын хэрэгсэл юмнууд эндээ зүгөөд дэш буух цаг руугаа явна гэсэн. За тэгвэл. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн сайн. За өнөөдөр аяллыг заавч тагийн таахгүй тий. Манай цаа. За. Тэнийг шууд гэдэг.
энийг өмсөөд одоо агарын замаар 430 м хурдсан. Нисэнчилж болно. А энэ оролт гэдэг байна. Энэ бол одоо 2.4 кН цаацтай. Аа. Айл хөдлөлийг бол сайн гэсэн тийм. Энэ бол 2.2 тооны даацтай олсон гэсэн. А энэ карбин маань бас мөн адил 25 кН гэсэн. Бас 2.5 тооны даацтай. Аа. Буухад аюулгүй. Доороос нь тосоод авчин дээрээс зүгээд явна. Эхний 2 секунд жоох ивгүй адреналин ч ялгарч мөн. Цаашаа бол үнэхээр капитал. Цаашаа бол үнэхээр капитал юу. Заад ингээд өмсөхөө тэгээд чи санаж штэ эхний 2 секунд тесэрээ тэгэх юм бол цааш гайгүй гэж байна. Чи өөрөө дискод яана. Эмгтээчүүд гайгүй байдаг гэж байна. Аримц зөрхтэй байдаг. Эмгтээчүүд манай өмгтээчүүд мундаг зөрхтэй байдаг. Ирчүүлээс. За энэ хошин. За энийг өмсөн. Тэгээд энэ хоёр луу нэг нэгээр нь хөлөө хийжлээ тийм гэсэн. Мэдээч юм бэхлэгээ байхгүй бол зөвөр юм тэгээд мууц тараасан замаар явхаар ч одоо дунд нь гад цуцаад тэгин бас тий тэр үед өндрөөс унах магадлалтай өндөр яа ийш юм бэ яа пенг нуруугч барьж гин сайн барьж үү үрд одоохон дээр дээшээ гарч байгаа дугаас дахиад дахиад жавхар хэл тий жавхар юм ерөнхийдөө нөгөө нэг нөгөө ханны авилт гэж байдаг шүү дээ. Ханны авилт гэсэн бол хүн дээр ирэх түнүүд бас байж тээ. За энэ хамгаалтын каск өмсөн. За энэ хаалгаа тайлах уу? Ер нь тайлсан зүйл нь тайлахгүй ч байсан байна. Тайлах уу гэж төглөө. Тайлал өмсөн дээр шүү. Зүгээр үү? За за. Тайлал өмсөхөн. За тайлах уу гэж хэлсэн байна. Дээр нэлээд салхитай байгаа. Давхарлаад гадуурх малгайгаа өмсөж болно. Энэ хамгаалт шүү дээ. Зүгээр уу шүү. Үй. За нөгөө. За. За та. Хиттигэрээ явах уу? Хагас отоо хиттигэрээ. Хиттигэрээ яа? Тий. Барих юм барихгүй юм уу? За тэгээ. Бага ингээл хэлээ. А энэ бас хоёр өөр юм уу тий? Тий, аа юм. Тэгээ. Яарэ илүү зөрхтэйгээр хитэгэр явнаа ч шиг аа. Тэгээд яг үндэстээр гараад ирэхдээ л ийг үзтээ юм даа. Ер нь альгаар нь явсан илүү гоё вэ? Та бол аль хэлээр нь явцгаа. Энэ үү. Айлуу кафтаа гарна л явъя. Зүт. Сохорсон биш завшуулах гэж юм шүү. Ингээд бохол цагаараас бас нөлөөлөх зүйл байх уу? Байна. Ямар үед нь салхи өмнөөс салхилсан үед өмнөний нэрсэн багс тийм үү? Өчиг одоо ерөнхийдөө уулын ургаа нэрсэр жинг масар уулсч ин л гэсэн үг л дээ. Оройлкон дэрэг үгээд. Тэгэхээр замдаа зогсох магадлалтай гэсэн үг шүү дээ. Тэр нь бол наан яг очих ёстой цэгээс наан гэсэн. Тэгэхээр би жоохон мастай байх хэрэгтэй л юм байна тийм үг нь бол. Тэгээ ерөнхийдөө манайч 45 л дээш дээш жинттэй улсууд явхад ер нь асуудал байх хэрэгтэй. За за. Тэгвэл 45-аас доош жинттэй хүүхэд мөхөд бол банасны хүүхдүүд бол явах боломжгүй мэн тийм. Боломжгүй. Тэ. Яа ингэ билэн боллоо. Одоо фаст. Тэгээ жоохон нуруу бахта торхон хүмүүсээд бол явах боломжгүй мэн уучлаарай. Ах отогоо торхон хүмүүс хасагдсан дээ ирэх үедээс. Тэгэхээр ерөнхийдөө 45 кг-аас нэгчтэй болсон. 45 гэдэг чинь бидтэй гайгүй шүү дээ. Насан турш хүмүүс айл хэлэхээр л дээр л 45-аас дээш шүү. Тийм бах тий. Тий, турхаан хүмүүс ховрал авах. Яг нь 150 см-ийн өндөртэй. Тэгээд турхаан хүмүүс яг нь 45-аас бага гэж болно л та тий. Тийм нүгэр ингээд заахад баримтч болно. За, одоо яг болцсон. Болж ах шиг байна. За. За, билнэ. Билээ. Үсэх юм уу? Ховрлаа. Дээшээ гарч байгаа юмсэ. Дээр нүлээ салхитай шүү. Нүлээ салхитай тий. За тийш гарч байгаа юм шиг та. За яах вэ? За яваа.
За. Гараад ирлээ те. Одоо юу ийтэ? Буухад үлдээ. Буухаас дээр гараад давхар шалгана. Давхар шалгана. Тий. Аха. Буухад юу нүү анхаарах хэрэгтэй? Буухад явах. Буухтаа ерөнхийдөө хоёр өлөө жийгээд те. Одоо юу нийлүүлээ. Нийлүүлээд за. А өмнөөс ч хүнд осоод аавна. Аха. Тийм учраас айх аюул баг. Айх аюул гоо. Би ч гэсэн жийх хэстэй. Ерөнхийдөө хөл салангаа жоох эвгүй газар тул. Гэтэ дэндээс наатлалт нь хүнд босоод тогтоогоо авчдаг болохоор. Яг ингээд явж явах хугацаанда ингээд дунд нь эргэлдээл ингээд яг нэг урагшаа харсан чигээр явахгүй л ахалтай тий. Явахгүй тий. Тэр нөхцөлд яах вэ? Тэр нөхцөлд одоо орчин тойрноо тойрноо хүн мэдэрнэ гэсэн үү? Тэгэл гоё хараал юу гэж юу? За. Тэр чинь юм хараал явах нь шүү дээ. Ингээд явах нь дээ тий. Ингээд ингээд. Ингээд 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 нар зурнаар буруу эргээд явна. За хин эхлэх үү? Тахил. Эхлэх үү? Аха. Эргэтэй гэрээ. За. Хийлээ. Эсвэл би эхлэх үү? Нөх хүн харчвал айчдаг юм болов уу? Би чамаг юу гэж айлах юм. За өөрөө би дөөрөө байд. За. Чи сонго. Чамаг эхэлгүүл би эхлэе. За. За. Асаг орно. За. Я би тур хийж байна. За. За энэ маань 13 мм-ийн торос. Аа. А энэ 9 мм-ийн торос гэсэн. За бид нар одоо 13 мм-ийн тороосоор доош оголсон. За ингээд эхлэв. Ийдэ. Яг ийм салхитай хөт үе таарчлаа тий. Ер нь жоохон битэрийн үед дандаа нэг тийм экстрим аял хийх чинь гисэн шиг цаг агааны байдал хүртэл илүү экстрим болж байгаа сте тий. Илүү хард болгоод. За бид нү. Бил. Би ол энэ дээ. Оо тэгэхээр минийх ерөөсөл ганцхан энэ юм байна шүү дээ. Яа. За. За одоо нэг эндээс ийшээ ингээ явах гэж байна. Би одоо ингээ шууд өөрхөн жингээрээ доошоо ингээ буучих юм уу? Та аринс түлхэж өгөх юм уу? Түлхүүлж болно бас. Аа. Аль нь илүү картаа чиг шиг? Ер нь аль аль нь. Аль аль нь. За. Эхний удаа юм чинь түлхэхгүйгээр өөрөө явчих уу? За. За эхлээд баярлалаа би яах вэ? За зүгээр яв. Аянда энэ татагдсан байна шүү дээ. За. За билэн үү? За. За амжилт. За. Доор хүлээж агараа. Сүүл өрдөг бай. За одоо өрхөн үе. Ой. Носоо хатартаа байх төглөө шүү дээ. За баяр ах бол буусан. Гэхдээ нилээд амжилттай. Амжилттай. Газардах шиг боллоо доо харахад. Ерөөсөө л 30-аас 40 секунд энэ л асуудал юм байна тий. Тэндээс буухад. Хэдэн метр гэлээ? 430. За миний хувьд болохоор барих юмтай тий. Аа. Энээсээ барайлах уу? За ингээ урагшаа яваад доошо буугаад дахиад нэг буучих. За ингээ аянда шанграад ирж байгаа. Тийм байна. Тэгээд ингээ суучна гэсэн хөлөөргөл. Аа за хөлөөргөл тэгэл. Тий араас нь жоохон дэмж болно. Дэмдэхгүйгээр өөрөө явж болно. За. Ер нь дэмнүүлцэл гоё л да. За малгайгаа өмсчий. За билэн үү? Билээ. Малгайгаа өмсөд. Нилээл салхитай юм шиг үн тий. Одоо бас харьцахгүй гайг байна аа салхи. За. За билээ. За явлаа. За 1 2 1 2 3. We'll be right back.
Одоо дараагийн саяллыг ханаатан давирна. Ханаатан давирна. За ханаатан давирхын тулд анхааруулах зүйл байгаа. За нэгдүгээр хүн гисгэх татвар барих барьцаа сонгоно. За одоо эхний хэлд эндээс барьлаа гэх дараа нь гисгэх газраа харна. За. Гисгэх газраа харсан тохиолдолд дараагийнхаа барих чиг одоо бариулаа харна. За энэ дээр ингээд барьлаа. За. Тэгээд дандаа дотор талаараа ингэж харна. Одоо дараагийнхаа дотор талаараа зэр. Дараагийнхаа дотор талаа гэсэн үг шүү дээ. Дараагийнхаа дотор талаа. За энийг ингээд сонгоцсон тохиолдолд дахиад тэр дээрээс барихын тулд зүүн гар зүүн үлчин зэрэг татагдаа жигдэн гэсэн. Тэгжээд дараагийнхаа энэ зэг рүү очив. Энэ толгууртайгаа байж л үнэнд бас толгууртайгаа байж гэнэ. Тэгээд дараагийнхыг татаад гисхэхээ хэрэгтэй. За. Дараагийнхаа дотор талаа. Тэгээд дараа одоо чийж хатдаг болд үзсэн. За. Тэгээд дараагийнхыг сонгоод дэш авина гэсэн. За. За бид нөө. Юу нэ хэр юу байгаа вэ? Одоо нэг барьцсан их холч юм уу те наан цаан гэх нэг жоохон янз янз төвшгүүд байгаа ч хэцүү байдаг шүү дээ тий. Тэр нь ер нь хэр их хэцүү амьдтай байх вэ? Бас байгаа тийм. Байгаа юу. Тэр нэг зэр чадахгүй л яг уу. Оо яа гэж хэлж болно. Эсвэл жоохон дэмнүүлээд дээш нь татгалаад авирч болно. Аа за доороос ингэж уцаад юугаад олсаад татгалах. Би энэ чамаг уцаар татгалаад ингэ дэмнээд өгнө гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чамд хүрэх, барих, хишгэх гарц тэгээд боломжууд олдно гэсэн. За за. Тэгээд ер нь эцсийн зорилго нь 25 м оргил дээр гарах хэрэгтэй гэсэн. Тэр оргил дээр нэг төмөр багч байсан тэр мөн үү оргилник. Тэг яг тэрний давталт очно. Нэг юм том мандгарч л байгаа. За дээд нь харчаад өгөөд. За тэгээд аа. Бичгээ. Цохи. За. За. Та бол ерөөсөө энэ хүний аялын туршид яг одоо бүх аялалгүй байл гэж хэлсэн байсан та хянаад. Янаад явж ирэх сараа явж ирэх. Одоо циркчд бол одоо нэг осын татаж өгдөг нэг юм хүм байдаг штэ тэр шиг л байна штэ. Цаа. Яа. Хүлийнхэн барьцыг сайн баттай болгож байгаа. Йой. За яач вэ? Нэг л айгаад явчих чинь. За тийш яваараа. Одоо би дахиад гараа барьж ижил байна. Одоо чи баруун гараа татаад баруун хүлээрээ толгуураа. Аа зүйтэй. Йой. Дараагийн батсан дээрээ. Одоо баруун хүлээ гисэх газраа хар эхлээд. Баруун хүлээ одоо тэр цэнхэр дээр гисэх бол. Аа зүйтэй. Аа. Аа тэгээд баруун гарахын барьцыг тэр улаанаас барьчих. Улаанаас барьсан ч бол ногооноос барьсан ч болно. Эсвэл гар чинь үржвэл тэр ул хөрөнгөөс барьсан ч болно. Энэ олсноосаа барьж болохгүй юу? Болохгүй. Олсноос барихгүй. Ос чинь чамаг аюулгүй байдлыг хангаж байгаа байхгүй юу? Чамаг хэрэв аюултай орлоо гэхэд осоор татаад шилжээд зүүн гараа наад ногооноосөө барь. Ээ зөө. За тэгээ баруун хөлөө цэнхэр лүү явуул. Цэнхэр лүү? Ааха. Баруун талынхаа цэнхэр лүү. Йоо яах вэ? Авир чадах юм уу? Аа зөө. За тэгээ баруун хөлөө тав. Йоо. Цэнхэр дээр явал баруун лээ. Аа. Барьсан уу? Үшээ явах. Хөрөг өгнө. Ахаа дээш. Ахаа дээш. Би ёо явах юм уу? За. Гүй цэнхэр нь би тавьсан уу хөлөө? Аа. Ахаа жоохон чүт чүт дээш. Аа. За тэгээ барьцаасаа. Зүгөрэй зүгөр явж гэн явж гэн зориг. Би хэдэн метр харсан бэ? За одоо нэг 2.5 метр. Йой. 23 метр үлдсэн. Цэ цэ цэ. Баруун гараа дээр яа гэж ярах вэ? Зүү үл дээрээ толгуур хийгээд. За. Бид тэрэ дат. Зүү үл дээрээ толгуур хийгээд бос. За одоо баруун үл дээрээ. Аа. За тэр баруун үл дээр шар дээр шиг. Аа наа шар дээр. За. 25 метр гэсэн дээ. Йой. Одоогийн байдлаар 2.5 ч хүрээгүй явна да. Ээ зүйтэй. За болж байна. Аа. Тэгэл нэг ивийн олчвол. Аа зү болж байна. Яг энэ хамгийн ихний хэсэг бол жоохон огцом өндөр байна тий. Өксөр огцом.
Энийг гарчвал цаашаа бас хайрцангуу гайгүй бол. Гайгүй бол. А тэгээд тэндээс ахад нэг цаашаа тэр нэг. Йоо, энэ ч та барьцгүй тавар байна. Тэр гараад бишээ тий. Жохоо айгүй юм бэ тий. Энд дээр яаж тогтоох вэ? Материал хийх асуудал. Аа, миний гар мөч богино хүм материал хөрөхгүй л яг уу. Хөрхөө. Үсрээл бариад авсан баг. Тэгээд дэмжээд гарна л тий. Үсрээл барьсаж гар алдаад тэгээд ядраад байна манайхаа. Баруун өлөө. Яган дээр шиг. Энэ энэ амир барьцгүй байгаад байна энэ. Үлмигэрэ, үлмигэрэ. Аа за, тэгээ давхар чи бас гараараа барьж штэ их чэ. За, одоо чи өвдгөр нуглаад наанаас эхлээ барьхаас өвн. Тэр шараас өрчих. Яг чиний толгойн ойрлцоо. Яг үн. Аа, наа шараас өрч байгаа. За, тэгээд баруун өлөө нуглаад яган дээр шиг. Яган дээр ишгэл дээшэ жигэл босно гэсэн үг. За одоо баруун үлээ зэрэг явуул. Баруун үлээ дэш нь яганар гоё явуул. Баруун үлээ яганар уу. Нэг ч үгэл энэчнээс дэмжээд үгэй. Ээ зүйтэй. Аа тий одоо тэгээд гараараа. За одоо цинкрээсээ бариад ав. Ядарч гин үү? Ядарч гин. Ус уух уу? Дээчээс ус шид чи ус уух уу ч гэсэн. Йой. Юу нэг одоо ингэж ийм ханы амьдрал тийшээ ингэж хийхэд чийлүүд нэг жоохон хөдөлгөөний дутагдалт орсон баг. Хөдөлгөөн багтаагүй юм байна бол их ачаал болох нь шүү дээ. Тийм. Эм чадлаа юу мэрч мэрэндээ. Гэтэ ямар ч гэсэн хүн гаднаас одоо зүгээр ингэж энгийн харахад амархан мэт боловч яг ачаал нь хүний хуруу шуу. Энэ яг гоё амардаг хэсэг байх юм. Йоо. Гари чин саруу Яан гэдэг үйлээ. Нэг атгаж чадахгүй. Сарвааж гин үү? Хурууноо чи сарвааж гин үү? Одоо баруун гарт руугаа шилж гин шүү. Ингээд үү? Аа зүтээ. За тэгээд зарим нэг боломжтой юм дээр нөө тий тэгэл хатан дээр тавьж олно нэстэй үү? Болно болно болно. Заавал тий айл болох гişгүүртээ барих барьцтай газар тав. Хатан хүснэ үү? За 3-ны 1-д очичээ. За. Мэргэжлийн авилт авилт хийдэг хүмүүс бол одоо таа жишээлбэл ийшээ хэд орчим би тэгж яг хугацаа харж бол авирч үзье гэх юм. Гэхдээ өдөд бол гараад буцах баг тийм. Танаа яг энэчнээс бас мэргэжлийн тамирчид ирж яг энэ зорилт дээр бас авилт хийж байна уу? Үгүй ээ, одоохондоо яг мэргэжлийн тамирчид ирээгүй. Бид нэр анх энийг хийж яхад мэргэжлийн тамирчдаас зөвлөгөө авах гэсэн юм. Тэгээд яг нэг юм боломжтой хөдөлгөөнийг сонгосон гэсэн үг шүү дээ. Тийм. Одоо тэр гарын үү энэ ч бүр амар хэцүү болоод байгаа юм шүү. Хэмжээд тохируулаад тийм. Одоо энэ дээр ч дахиад нэмээд бариулууд нэмэгдэж байна. Одоо яах вэ? Нилээ хүн барих барьц. За одоо зүүн хүлэн дээр жийж босонгоо баруун хүлээ тэр яг дээдлийнх ягаан дээр нэхлээ тавьчих. Энд дэс үгний харалтаа нэг ягаан байна. Биш хөл хөл. Барих газар байхгүй шүү дээ. Бага. Зуун гараар тэр яганаас өр. Боломоос барих хад байхгүй, хаднаас барьж болно. Айд барьцтай эсхэр гоо зүтээ. За тэгээд болж бол хан руугаа жоохон наалц хийж явуу шүү. Хоошоо гидэвэл хоошоо тэнцвэр алх. Харицсан гоо налуу. За ер нь төглөөдөө. Дээрэл жоох юм. Талаас дээш өвтөө явж яах чээ. За. Жоохон амруул амрал дундна. Дээрээ гараад амр. Йой. Оо тэ наатера гараа жоохон амраарай. Йой. За одоо тэгэл. Үчи барих газаргүй болчлоо. Зүгээр зүгээр мүлхэт гар шууд. За наана амс хийгээд ав. Нааша. Яна. Энэ тал нь юм уу? Одоо ийшээгээ ирж хилжээд авирэ шүү. Ингээд уу. Гарт руугаа. Тий. За. Тэгэл. Ламтай эсгэр үгээ. Тэр нэг чулуун дээр очиод дуусхан дээр одоо жоохон газар үлдсэн байна. Яхаар вэ? Дээш гарахаар байна уу? Наанасаа буух юм уу? За одоо гари гари. Жохо амар амар. Нэг сар нусаа татаж яваал. Тэгтээсээ хэцүү юм байна. Харагдаж байгаа шиг амархан биш юм байна. Хэцүү байгаа үз. Яг харахад ингээл амар барай л авираад амар юм шиг санагдсан чи.
Зарим бүр барьцгүй газрууд ч байна. Илүү сайн аринда тий. Олон дөрөнг хүчээ сайн салгаж сурах хэрэгтэй тий. Хүлээрж хийж хагаад гараа юм барьц. Тэгээд одоо үгүй яг нөгөө 2 хуруугаар за газар байгаа 3 хуруугаар 4 хуруугаар гэдэг. Тэгээд юу гэдэг хүний бүхэл болчихсон шүрмс ажиллаж байгаа. Ёо. За, үсрээ дээдлийнхаа ягаан руу барьж шүү заяо. За. За. 1 2 3. Ээ зүтээ. За, манай их чинь мөч урттай болохоор айгүй. Би хөрөхгүй гэж боддог шүү яаж тийш. За, бараг төгчөө шүү ихчээ. За, одоо тэгээд ээ. Аа, тэгээ одоо өөртөө эвтэх нэр гараа барьцаа сонгоо сонгоол явчих. Бараг гарцсан шүү. За одоо яг нэг дээдлээ чи нэг чулуу байна шүү дээ тий. Тэрэн дээр зогсоод нааш эргэж харах уу тий. Заа бол тэрэн дээр зогссон чулуу нь эсвэл зүгээр сууж байгаа суусан ч болно. Наанаасаа нааш харахад тэр өндөрлөгөөс ямар харагдах нь оо. Ингээ болт юм уу? Зогсож болно, сууж болно аа. Одоо зүүн гартлах чи ажиж чулуу байгаа. Наа чин. Юу наа дэр. Тий. Зогсоо. Хашарат. Нашарат. Ингээд үү? За, дэше өндөгөрөө. Тэгээ нашарат. За, яач наа өндөрлгөөс чи харахад хэр юм бэ? Гоё яана. Йоо, тэгтээ амар өндөр харагдчихээн. Одоо яаж буунаа л гэж бодчихээн. Энэ өндөрлөг рүү хүртэл өөрөө хичнээн дэше хідэн шат алах уу? Мэдхгүй ээ. Тоолсонгүй. Энэ хатан ханны авиртын бас нэг зүйл нь хүнд нэг юм зорсон зүйлдээ заавал хөрөх тийм төсөв төвчэрэг өгдөг тий. Өөртөө юм одоо зориг тавиад авирах. Тань өдөө чаддуулчихсан одоо мэрэж хичээ зүтгэх юм бол болохгүй. За газар гэж байхгүй тий. Одоо яг энэ сэтгэл зүгээр амьдралт тий хийж байгаа ажилда яг энэгээр хандна. Би чадна гээл зорхилж байна. Одоо олсноосоо барих уу тий? За одоо хоёр гараараа олсноосоо бариад эргээд унаа шүү. Яна аагаад энэ гдийгээд хөлөөрөө жигээрээ. Тэгээд доттоо. Би толгоогоо гдийлэх юм уу тий? Тий. За. Одоо болохоор чи хаднаасаа зайтай байна гэсэн үг. Хад руу гарч төлөөрөө баг зэрэг хад руугаа савлт өгөөд савлт хэрэггүй зүгээр ихтэй тоошо унаадах. Одоо баг зэрэг надад өг. Бие суулт явах юм уу? Хашиг гэдэй. Яна. За за өөрөө учрыг олоод буу бид нар явлаа шүү. Йоо яврээ. Йоо. За эсвэл яг гарцсан шигээ буугаад үз. Гарсан шигээ бууж чадахгүй байна. Тэр хүртэл болно л доо. Зүгээр хаашигаа гидий. Алан болох хэрэг. За. Зүгээр энэ осоор энэчнээс татчих байгаа учраас чи хаашигаа унахгүй. Хөлөө ханаас жигээд хүн дээрээ дүүт ингээд. Йой, за за яагаад байна аа? Аа, яах вэ? Уф. За хаашаа. Яа зэрэг унаад үз. Ах вэ? Авирхаас зүг шүү. Яах ч вэ? Тэгээд үед бид нар явлаа шүү чиг шиг. Яах вэ? Хаашаа гидий. Ингээ хаашаа ууц. Аснаас өөр зүгээр ингээ гидийгээд ингээ чиг. Туулаад уучих юм шүү дээ. Ингээ. Тэ. За. Эе бурхан минь. Хадрууга бити наалт хоошо гидий зүгээр. Хамаагүй хоошо гидий. За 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 за. Йоо хоошо гидий яах ч вэ? Яах гэж гарваа. Зүгээр зүгээр. Одоо зүгээрээ. Одоо эсвэл бүр чадахгүй л авирсан шигээ буугаад үз. Авирсан шигээ буучих уу? Ингээ буучих уу? За. Яваараа. Аа за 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 за. Зүгээр гидий чгээ зүгээр.
За би та. Йой, за. Тэгээ гидээ зүгээр хоошо. Зоригтой айхын байхгүй яах ч гоо. Уянасаа бариад хоошо гидээч. Тэ, уянасаа бариад хоошо гидээ. Аа, тэгээ уянас нэг бариад дүүшлэгддэг штэ. Уянасаа бариад гидээ хоошоо дүүшлэгдэж байгаа юм шиг. За, тэгээ суу суу. Аа, суу, зүгээр зүгээр болчих. Уян чин доошоо улаад штэ. Унахгүй яах ч гоо зүгээр. Оос найдвартай 2 тонн жинтээ. Аа, зүгээр зүгээр. Аа, тэгээд. Аа, за одоо яг хөлөөрөө тэгээ. Аа, болж байна, болж байна. Аа, за тэгээд боо зүгээр яах ч гоо. Манай нэр дүүний ураса. За. Болж байна, болж байна. Аа. Йой. За яг саяах шиг. Йой. Зүгээр энэ ч нэс чи оос чин тааруулаад чангалаад байгаа. За. Одоо хаашаа буух үлээ? Аа яг наадхаараа тэгэл бооч. Бишөө жоохон зүүн гард ишээ явж байгаа даа. Наад хадныгаа судгийг дагаад. Аа одоо тэгээд яваараа наашаа. За. Хад руугаа хараад, уруугаа хараад яв. Буруу хараад. Аа. Энэ ус үгштэй. Ус гацчлаа. Олсоо нэг нэг юу татчих өөрлөө. Ой. Биэрэ нааш бол. Бол чадахгүй л байна. Наад судгаад байгаа бооч. За. Аа тий. За, зүгээр зүгээр. Йой. За. Аа тий, яг сайн шиг осносоо. Осносоо дүүшлэгдэж байгаа юм шиг. За. Хоёр гараараа осносоо сайн барай л. За, хөлөө зөөгөрөө. Ай зүг тий. Авилт ихээс илүү буухан чухал шүү. Аа. Аа, зүгт яг саяах шиг тулаад үсрээд үз. Аа. За, саяах шиг чигээд үсрээрэ одоо. Аа, зүгт. Одоо шууд үсрээ. Йоо, та. Танраа хөлөрөө хийсэн чи. Хамаг эдээс үхчлээ. Дажгүй юу? Бух амар хэцүү юм байна. Ялангуяа анх удаа хийж байгаа үнд бол амар хэцүү юм байна. Дээрээс эргээд хараад унах ивгүй байгааз. Би угн амар хэцүү шүү. Анх нь яг хэцүү бас л хэцүүтэй юм байна. Чиг амар хэцүү бол. Айтса давн туулаад байгаа чинь экстрим гэдэг. Давн туулаа да. Давлаа да. Даарчад явж байгаа. Но яг юм гадны орчин төс нөгөө дотор авиржсэн шүү дээ. Тэр ямар вэ? Дотор бол арай ядчих зарахгүй шүү дээ. Нөгөө даах яах вэ? Айдс хэрв хэр бах уу? Байхгүй шүү дээ. Доор том батраас зөөл матраас байна. Аха. Тэгээ хүн тосч байна. Аха. Энэ болохоор ингээ яг байгаль бүр яг жинхэнэ экстрим гэдэг чинь. Энэ юм шиг байна.